Make it work now. Яма. Rata taxi 2 дахь дугаар 2 дахь хэсэг. Өнөөдөр backyard Jackal Thunder. Юу яцхан. Юу вэ? Одоо тэр дүрсэн Jack-ийн дүрсний ажил руу одоо би хүргэж өгөх гэж Jackal-ыг. За хөдлөх үү? Окей. За ярилцаа байв. Тэгэхээр эхлээ шууд юу ярьчих вэ? Ямар ч байсан эхлээд нэвтрүүлгийн нөгөө нэг комент оруулсан тэрэн дээрх асуултуудад хариулаад эхэлчих үү? Тийм. За тэгэхээр Thunder юу хийж байна? Яач вэ гэсэн асуулт байсан. За тэгээ Thunder хариулъя. Тэгээд би бас онцлог нэг асуултны дорс тий. Нэвтрүүлгээр юу асуух вэ тэгээд саяын 100 бол ерөнхийдөө бэлтгэлийн 100 байлаа. Тэгээд дуурайдаа нэлээд бэлдсэн. Тэгээд ерөнхийдөө цомгийнхоо ихэнх дуу бэлэн болгоцсон. Ихэнх гэр яг 50% илүү гэсэн үг тий. Тэгээд одоо бичих тэгээд нэг төгсчүүлэх ажлууд төгөлдсөн байгаа. Тэгээд тэрийг одоо яг 9 сараас эхлэе гэж ярилцсан байгаа. Тэгээд явуулсан. Хүлээжсэн хүмүүс баярлалаа. Ерөнхийдөө backyard-ийн ажлууд 9 сараас яг албан ёсоор орцгоё гэж юу нь ярьсан бид нэр. Thunder-ийн цомог за бас Jackal-ийн цомог ер нь бол Jackal цомогтой орно тий. Тэгэхээр орцсон тий. Тэгээд мөн энэ жил backyard 2 тэмцээн хийх үү гэсэн хүмүүсийн аягүй асуулт байгаа да. Энэ манай Jackal шүүгч хариулаач. Хариулъя. Энэ зүгээр. Одоо тэмцээнэ болохоор арай өөрөөр хийн. Ямар ч backyard 2 бол болно. Тэгээ ажлууд одоо л эхэлж байна. Ер нь бол бид нар айл болох маш сонирхолтой байдлаар хийхийг бодож байгаа тийм. Тэгээд бас нөгөө нэг үе шат болгоо бас сонирхолтой өөр өнцгөөс юу яадаг хоржаантай хийгдэх болно тийм. Энэ жил ч угаасаа бас хүүхдүүд оролцогчд бол их орно гэдэг байна шүү дээ. Одоо бол энэ жил бол ер нь бол олон хүн ер нь бол шүд зугаал далмаа гэж байгаа юм шүү дээ. Энэ жил бол зүгээс алаан болох гэдэг би бас тэгж байна. Тэгээ дааныг нэхэн гэсэн залуучууд зөндөө байлаа шүү дээ. Жил бэлтгэсэн хүмүүс бол нэлээд байгаа юм тийм. Өнгөрсөн жил бол анх удаа хийгдсэн учраас мэдээлэл муу байсан бас түүнээс илүү бас нэг ямар шугам болох гэж эргэлцсэн итер тохиолдлууд их байсан тийм. Яг ямар болсныг бүгдээрээ харсан. Тэгээ одоо энэ жил бол ер нь маш ихтэйгээр орно гэсэн залуучууд их байгаа юм шиг санагдсан шүү дээ. Энэ жил алах болох энэ жил гоё энд аваар гарчлаа. Яа тийм. Манайс ерөөхдөө юм байгаа шүү дээ. Хөгжмөөр холбогдсон хүмүүс шүү дээ. Тэгэнгүүт одоо яг Jackal-ийн хувь хүн гэж байгаа шүү дээ. Манайс хөгжмөөр яг хөгжмийнхээ сонирхол нь ямар мамруу гэдэг ерөнхий мэдээллүүд яг хөгжмийн талын мэдээллүүдийг мэддэн шүү дээ. Тэгэнгүүт одоо яг Jackal гэж яг хэмбэ? Одоо хувийн талаас ямар юм бэ? Хувийн одоо яг ямар замаар тэр явж явсан бэ ч гэдэм үү те. Тэр юу чинь тэр юуныхаа талаар амьдралынхаа талаар гэж байгаа сонирхол. Мань ч бол 40 мянга төсөө өгдөө шүү дээ. Тийм үү? Тийм. Би чинь над чи мэддэггүй би чамайг дээр нэг хороолт байдаг болж байна. 40 мянгатай өгдөө. Тэгээд 45 дугаар сургуульд 4-р анги хүртэл явсан. Хөгжим бүжүүд хожим орсон юм. Тэгээд үндэсний хөгжмийн анги чинь 4 төгсгөр нь тэгдэг. Сонгодог хөгжмийн анги хүүхдүүд чинь 1-р ангиас тэгдэг байхгүй. Тий. Тэгээд мань 4 төгсөөл тэгсэн чи аав намайг авч чол шалгуулаад тэгээд шалгуул үзүүлэлт ингээл хэмнэл авдаг ш. Тэгээд хөгжим бүжгийг тэгээд төгсөж байгаа байхгүй. Тэгээд мань хөгжим бүжиг төгсөөд ер нь бол бага нас бол 40 мянга хороолтой хоёр. Ардын хөгжмийн ямар анги байсан юм? Манай ер бүрийн анги байсан. Ингэсэн байдаг лөө. Ингэж юм аа зүгээр ийм саксофон шиг сэгэр. За очоо. Саксофон шиг. Тий. Тэгээ мань ер нь бол ийм мань 7 дугаар анги хүртлээ. Одоо нэг ийм ангид нэг ийм хүүхдүүд ш нэг гойжуур юм шиг нэг юм. За тий. Нэг лүүсер багийн өдөн штэ нэг шивтэй ингээл ном тэр явж. Номын тий. Мань ингээ ер бүрөөч ийм том чемодантай. Тэгээ мань чемоданд өгчмөө игээл ангидаа ингээл орон гутал намайг
ангийнхан бүгд доогддаг заяа. За. Өө энэ гэрээсээ хөөгдчихээд ирлээ мэрлэг дандаа тэгэн заяа. Тэр том чимдаа тэр ирлээ. Би анги руу орохоос ингээл санаа зовоод айгаа ч юм хичээч гэдэг юм уу. Мэн 7 дугаар анги хүртэл хичээлээ игээл амар цөөхөн найзтай хүнтэй юм ярьж өгдөг. Ялангуяа охтуудыг хараад зүгээр гацаа. Таг зэндээ баг ингээ татхан үлдчихтэй. Тэр нэг санаа шүрмэс татна. Бас чиний зан чанарт нөлөөлсөн. Тэгэл манай хөгжим хүчтэй ингэдэг заяа. Бүх ангидаг нэг төгөлдөр байдаг. Тий. Хөгжим хүчтэй чинь. Тэгэл манай хөгжим хүчээр очиод яг хипхоп аккордууд байдаг байхгүй яг. Эдгээр 2 3хан. Тэр дуун дээр нь болохоор бүх хипхоп дуунууд үгэж болдог. Тэгэл яг тэрэн дээр ангиараа найзуудтайгаа яг тэнд завсарлаа л бол тэн дээр хипхоп үрдэл яг тэр дээрээ дуулж үзсэн шүү дээ. Яг тэднийг дуулж муулаад маань тийст ороод барилгын сургууль төсөөл ингээл солонгос сургууль төгсөж ирвэл сая энд маань ясаараа сурсан л юм байна. Сая буудлыг тагтаа дээр алчлаа. Та нарын багнаас юу яаж өнгөрсөн? За миний багнаас. Тэгээ ер нь бол бас нэг тийм дуу үлдээс ер нь тантай бас ойролцоолох. Уртаас л ээлжлээстэй. Тэгээд нэг тийм одоо ч юм жоохон дуугаа тий бас. Одоо ер нь бол би юм дуугаа үлдээ. Үсэс мэдж авах хэрэгтэй бах тий. Дуун дээр л ерөөдөө юм айлах гарахыг хичээдэг тий. 17 хаан гэсэн. 17 77 гэдэг. Оруулаа нөө. Ер нь бол хорооллох уу? Тий, ер нь гимтлийн юм гэдэг. Одоо тэгэл тэр завхных л үү? Завхных. Би бол завх төрсөн үү тий? Тий. Завханда байсан юм уу бас хэсэг? Яг тий нэг удаагүй. Төрөөл ер нь жоохон бажаал үргэлж тий. Тэгээд одоо ч мөсөн. Одоо мөсөн програмыг хакер болох гээд хакер хичээгээд ихгүй. Болох гээд яваад байна. Тэгээд компьютер бармаалж. 10-аар дуудлагаар. Тий 10-аар. 10-аар. Тэр санаадлж болно шүү дээ. Чат бод чинь. Яг л ингээл манайс ингээл бөөндөө ингээл явж байгаа нөө чи дандаа ингээл жоохон бачаад юм идэх гэдэг. Тэгээ яг тэр талаар нэг яриач нэр дандаа аюул сонирхолтой байна. Надад хэцүү үү шүү. Яг ер нь бол цаанаас ч явах. Энэ одоо ингээд сая мангар хурдан өнгөрцөн байна. Тэгээд эргээ бодоход аюу гоё юм шүү дээ. Би одоо хамгийн анхны тэмцээн тийм. Тэндээс хамгийн анхны ялагч нь болсон доо би бас аюу хацтай дээрээс нь аюу тийм гоё санагддаг. Тэгээд дараа нь сүйд хийжээж бодсон нэг тийм. Тийм амьдралт тий. Тийм амьдралд бол аюу нэлийн турсгалтай. Бас ховор тохиох юм болж боддог. Тэгээд бас нөгөө иддэг байхад аюу гоё л байсан шүү дээ. Гайд бас бараг анги болсон шүү тий. Тэд бараг анги болсон. Байж байгаа. Тэгэл тэмцээн дууссан чинь хэдий ингээд төрүүлсэн байсан ч гэсэн тэг яг хүсчихсэн юм авцсан ч гэсэн хэсэг гунигсэн шүү бас. Нөгөө уулзж явж байгаа яг ингээд бүүнөр амар явж байгаа л гид байхгүй болчихсон. Боксын боксер хичээлдэг шүү. Тэгээд олимпиад явах байгаа. Токио 20. Токио. Тэгээд гоё бакер явлаа. Одоо клипний зураг авах гэж байгаа юу чи ямар дуу илээ? Чиний сонирхолтой. Цомгийн энэ цомгож явах ярьж хоо. Тэгэл дээ. Цомгийнхаа өсөлтийн явдлаас тэгэл дээ. Энд чи 11 сарын сүүлээр цомгоо гаргах гэж байгаа. Тэгээ миний бие даасан анхны цомог маань тэгээд хипхоптэй одоо уучраад бас 10 гаруй жил өнгөрцөн байна. Тэгээд энэ дунд бас миний хайртай дуунууд байна, хүн төрсөн дуу байна, хүн төрөөгөө дуунууд байна. Байдаг шүү дээ. Тэр дүүнүүдийг бүгдийг одоо шавхаа дахиж ремейк хийгээд тэгээд одоо тайлан тий тайлан одоо яг албан ёсоор яг үл өдийг хүртэл хин бэ юу гэсэн бүгдийг багтаагаад 11 сард гарах гал ажиллаж их дуунуудаа ерөнхийдөө дуунууд нь лист гарцсан. Бас олон хүмүүс. Гэтэ энэ удаагийн цомогч болохоор олон дуутай цомог болох гэдэг юм шиг. Сүүлийн үед ерөнхийдөө цомогуд маш цөөхөн дуутай 10-ын дотор дуутай хийгдээд байгаа шүү дээ. 4 дуутайч цомог байна. За ингээд бүгдээрээ ирэх газараа ирчлээ. Өнөөдрөө Rata такси нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд одоо Жак зургандаа орно би одоо ажиллаа хийж замаас мөөгөө төв.
За К ингээд бүгдээрээ баяртай. Дараа уулзъя. Bye. Backyard байлаа.